Орж болох уу, эрхлэгчээ? Ор ор. Би энэ цэцэрлэгийн А тоогооч Бурмаа гэдэг хүн байгаамаа. Аа за. Ийм сайхан манай Монгол улсын хамгийн нэр хүндтэй тэргүүний цэцэрлэгт залуу даргатайгаа хамтарч ажиллах болсондоо чин сэтгэлээсээ бүр амар баярлж байна дарга. Тэгээд танд зориулаад Испани маягийн соустай, Итали маягаар бүрд шарсан Герман дахиагаар үдийн зог орж байна. Гоё амтрахын идэрээ, эрхлэгчээ. Баярлалаа. Энэ ихтэй юу болж байгаа вэ? Уяна, эрхлэгч дахиад иддэг үү? Эсвэл их чинь хурдгаж шиг ямар ч хор шаргуу нэг сайхан монгол авшаа гэдээ аваад ордог уу? Үгүй, та миний ярьж байгааг ойлгохгүй. Та чи өдийд хүүхдүүдийн хоол хийж явах хэрэгтэй шүү дээ. Тий. Тэгээд Чи монгол хүн байна да, шинэ эрхлэгчтэй зориулаад тус нэг сайхан гараа гаргаж бэлдсэн дахиа идэхгүй. Баярлалаа. Би ихтэй хүүхдүүдийн хоолоос хороолцсон байна. Та явж ажиллаа хий. Юу яж юм? Эсвэл их чинь өглөө болгон гэрээсээ эрхлэгчтэй зориулаад. Та ямар хүний үг ойлгохгүй юм бэ? Ажиллаа хий л дээ. Би ажиллаа хиймээр байна. Та ёстой уучлаарай та. Уучлаарай, эрхлэгч. Эрхлэгч. Би одоо нэг дорж ирсэн яг нэг хувийн чанартай гуйлтай гооч. За. Манай зэхүү одоо цэцэрлэгийн насанд хүрч байгаа байхгүй юу? Тэгээ аав ээж хоёр нь бүр ямар ч завгүй. Гэр нь ядж хаад бүр мангар хоол. Тэгээд би нүмүүд зэхүүгээ цэцэрлэгт авчиж болох уу? Тийм боломжгүй байна. Чи яагаад? Би энэ цэцэрлэгт ингээд насаараа ажиллаж байгаа юм байхгүй юу? Тэр нүмүү хурун чинээ ганцхан жоох Үгүй, та хүүхдээ. ямар хүний үг ойлгохгүй юм бэ? Тийм боломжгүй байна. Тэр хүүхд чинь өөрийнхөө харьяа дүрийнхаа цэцэрлэгт явах ёстой. Бид нар өөрсдийнхөө харьяаны хүүхдийг яая гэж та мэдж байгаа шүү дээ. Тэгээс тэр хүүхдийн чи аав ээж нь хүүхдээ зөвхөн нь өөрсдийнх нь үүрэг. А таны хоол хийх нь таны үүрэг. Явж ажиллаа хий. Ойлгосноо? Хүн сүртэй. Хүсээ. Чамд энэ дээгүүр дагуу таньдаг байд юу? Үгүй ээ, манай тарин нэг шинэ эрхлэгч гэдэг сэнтэг хар юм ирсэн чинь. Харьяалын бус хүүхнүүд авахгүй махгүй нэ маягтай. Яагаад вэ? Танаа аавыг нэг очроо үнэлэх хэвтүүлж өгöd гэдэг манай харуулын хамаатныхан дүү хүүхд тахгүй юу? Дараа угаасаа тэгэл гуйн штэ. Энэ туслахгүй ёстой. Зээ, хамгийн шийдэгч эрхлэгч минь ээ. За, шавийн минь ажил төрөл сайн уу? За, яах вэ? Аа, тогоочийнхоо адаг конгорыг аливаа таны цэцэрлэгт өгье гэж хүрэлцэн ирлээ. Танай цэцэрлэг тогооч шүү дээ. Манай сатангүй юм байхгүй. Харьяаллын бус гэж хавчиж битгий хөөгөөч. Хайртай ганц зээгийг нь танай цэцэрлэгт л оруулах юм бол Тийм боломжгүй, баярлалаа. идээ цагаагаан дэлгэглээ. Эрхлэгч минь ээ. Аа, тогоочийнхоо хүүхдийг ахаад нэг бодоод үзнэ үү? Боломж байна уу, багштай туслаач. Уучлаарай, багш. Энэ хүүхдийг авна уу, байна уу? Танай байгууллагын шинэ жил эхнэрийг чи одонгийн нэр. Тэр нэг мөн ялах юм. Юу яриад байгаа юм бэ, ээж? Бүгдийг би яриад. Баярлалаа. Хүүхдийг авчаач тээ. Хараа чи тэр хүүхдийг авчвал яат. Хараа чи хүртэл миний ажилд оролцохоор чи яах юм бэ? Ажиг нөхөрлөө худалдаа. Үгүй, та гар. Би засгийн шийдвэрийг л дамжуулж байна. Өөрөө ажилдаа үлдэнэ үү, байна уу? Өөл мэд. Байна.